morning, everyone. My name is Solongo. I work as in life skills education teacher at the non-formal in lifelong education center of Nalaikh district of Ulaanbaatar. Ulaanbaatar is Mongolia's capital. Our district is remote district of the capital city, and it is located about 30 kilometers from Ulaanbaatar. There are many internal migrant families and who come from rural areas and settle in our district to work on artisanal coal mines and brick factories. This becomes one of the factors that contribute to out-of-school children's numbers. They are have state primary and secondary schools and two private schools in our district. In addition to that, there is one non-formal and lifelong education center, which is the center or school that I work in. The goal of our center is to develop a structured system that meets education needs of community members to non-formal and lifelong education based on customized forms and flexible schedules. We have two objectives, which are to improve access and quality of higher education for disadvantaged children, including children with disabilities, children from poor migrant families and ethnic minorities, domestic children by identifying and enrolling out-of-school children in education service, and to improve access and quality of literacy and general education, vocational and life skills training for illiterate and semi-literate population and all community members. This is our team. Our center has 11 staff, including our director, teachers, and support staff. We have four main areas of interventions, which are primary and secondary education level equivalency program trainings for out of children and adults, life skills and vocational training for children and adults, clubs and extracurricular activities for children, literacy training to illiterate and semi-literate adults. I will now provide a little bit or more detailed information on each. The first one is equivalency program trainings for out-of-school children and adults. We organize classroom training September to May. In summer months, we operated a mobile summer grade school. We also have home visit training for children with disabilities in September to May. Finally, our center currently provides distance education online training for porting students who live in other countries what want to be enrolled in our equivalency program trainings to become able to complete the Mongolian education curriculum. In terms of in-classroom training, a total of 168 students currently are attending non-formal equivalency program training at the center. And about 40% of them are children with disabilities. One of our objectives, our center is to transfer the children who stay out of school for 1 or 2 years to mainstream schools to providing intensive equivalency program training. For the children, in order to get transferred to respective classes of mainstream school, they need to gain the required levels of academic knowledge and must pass the basic test. So for the last, for
years, 25 students joined mainstream schools, and 91 students completed basic education to non-permanent equivalency training. For the last two summers, we organized a mobile care school provided by UNICEF, which is very crucial to improve students' learning and development to additional non-formal and equivalency training and extracurricular activities, Girit Mongolian traditional dwelling. The next one is home visit training for children with disabilities, which is very much appreciated. Currently, 21 children with disabilities are provided with home visit training, which is organized twice a week for 4 hours in picture. See a girl whose name is Shurek, who recently visited Sweden for UNICEF fundraising campaign to support education for children with disabilities globally. We provide allied skills and vocational education training, the plowing arts, felt arts, pearls and weeds, art, animal skin arts, ribbon arts, stitching and embroidery arts, flower arts, effigy arts, and hair dressing. We also organized a deploying after school clubs, chess and checkers, music and dance, IQ development, mother tongue development. Finally, our center also provides training for adults in the blowing training, literacy, life and livelihood skills, aesthetics, civic education, ethics, family planning. Thank you very much for your attention. Now I would like to show an 8-minute documentary about what our center does to promote arts and learning for our students. Thank you very much. Нийслэл Улаанбаатар хотоос зүүн тийш 30 км зайд орших Налайх дүүрэг нь хот хөдөө хосолсон аслагдмал дүүрэг юм. Хөдөө орон нутгаас нийслэл рүү шилжин эргэсний нилээд хэсэг нь Налайхын нүүрсний уурхай, тоосхны үйлдвэрт ажиллахаар тус дүүрэгт суурьшдаг тул энд сургууль завсарталт өндөр байдаг. Налайх дүүргийн албан бус насан туршийн боловсролын төв нь сургуульд огт суралцаж байгаагүй, эсвэл сургуулиас завсарсан 170 орчим хүүхдэд боловсрол нөхөн олгож, тэднийг урлаг, спорт болон амьдрах ухааны сургалтаар дамжуулан хөгжүүлж байна. Тэдний нэг нь 14 настай Сарна юм. Тэрээр анх 7 настайдаа сургуульд орсон боловч гар хөлийн хурууны төрлийн эмгэгтэй улмаас хүүхдүүд түүнийг шоолдог байсан тул удалгүй сургуулаа орхижээ. Сургууль засвардаад 2 жил болсны дараа дүүргийнхээ албан бус боловсролын төвд суралцаж эхэлсэн нь түүний суралцах хөгжих итгэлийг нь сэргээсэн юм. Одоо Сарнай сургуулийнхаа шилдэг сурагчдын нэг бөгөөд урлаг уран сайхны үйл ажиллагааг төнгөөр төсөлхөд бэрх юм. Хүүхэд бүр энд инээдэг. Угтан авах багш хамт олон сурч мэдхэд хамгийн таатай орчин энд зохицолж байна. Хүүхдүүд энэ төвдөө хичээлээ хийх дуртай, зорж ирэх дуртай. Дуу хөгжмийн дугуйлан хүүхдийн хамгийн дуртай хичээлүүдийн нэг юм. Хамгийн сүүлийн үеийн хөгжим техник дээр хүүхдүүд авьяас бэлгэнээ суралцж байна. Төгөлтөр тулгуур эрхтний төрлийн бэрхшээлтэй бөгөөд гэрн сургуулиас хоол нийтийн тээврийн үйлчилгээ дутмаг зэрэг шалтгааны улмаас тэрээр сургуульд суралцж байгаагүй. Гадуур явна гэдэг төгөлтрийн хувьд маш том асуудал. Зам хөндлөн гарах, шатаар өгсөх, ариун цэврийн өрөөнд орох зэрэг олон зүйлийг тэр өөр хүний тусламжгүйгээр хийж чаддгүй байсан. Харин Налайх дүүргийн албан бус насан туршийн боловсролын төвд хамрагдсанаар бусад хүүхдийн адил суралцах боломжтой болсон.
түүний ээж энэ л төвд үсчний дамжаанд суралцсан одоо үсчнээр ажиллаж байна. Сургуулийнхаа тэргүүний сурагч хүүгийнхээ үсийг ээж нь байнга засаж өгдөг. Төвдрийн үр болохоор өгөө тод хэлхэрэгтэй. Тэгэхийн тулд чи амьсгалаа зөв хөвөлдөх. Амьсгалаа зөв хөвөлдөх болохоор өвчин тод гарахгүй нь аян дуусахгүй байхдаа амьсгал чинь дуусаад тэгээд ингэж байгаа болохоор амьсгалаа зөв хөвөлдөх сууж хэрэгтэй. За манай дугуйлан болохоор нийт 10-аас ер нь тэгээд 16 насны нийт 37 хүүхдүүд бол хамрагддаг. Тэгээд манай дугуйлан үндэсний хөгжим, даралт төгчм дууны дугуйланг бол хичээлэлдэг. Энэ хүүхдүүдээс бол 40% нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байдаг. Тэгээд манай хүүхдүүд хэдий хөгжлийн бэрхшээлтэйгээд гэртээ суугаад байхгүй. Өөрсдөгөө дайчилж, өөрсдөгөө сонирхол, өөрсдөгөө авиасыг нэхэн тал бол сургуультай бол маш итгэвтэй ирдэг. Сургууль дээр хамгийн их таалагддаг зүйл нь гэх юм бол ариун цэвэр өрөө байна. Тэгээд энэ ариун цэвэр өрөөнд орхоо гараа их угаадаг. Энэ сургууль дээр хэд гоё байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн санхүүжилт дээр үсчний багаж хэрэгсэлтэй болж, хоёр багш үсчнэр сургалтанд хамрагдаж, өөрийн сургуулийн суралцагсад болон бусад сургуулийн суралцагчдын үсийг үн төлбөргүй засаж үйлчилдэг юм. Одоо өвчлөлийн бэрхшээлтэй хүүхдүүдээс бол амжиргааны эмзэг үлийн хүүхдүүд ихнес сурдаг болохоор тэр алган үсээ угаах, тэ угааж янзлах боломж тэр алган байдгүй, гадуур мөнгөөр үсээ засуулах боломж байдгүй. За манайд бол энэ хүүхдүүдийн маань ар гэрэл хэсэгчүүд бол маш их тур сонирхолтой сурж байгаа. Одоогийн байдлаар бол нэлээд хэд хэсэгчүүд өсөөд ажлын байртаа болцсон, ажиллаж байгаа. Ямар нэгэн шалтгаанаар сургуулиас завсардаад удаагүй нэгээс хоёр жил болж байгаа хүүхдүүдийг насан туршийн боловсролын төвийн дүйцсэн хөтөлбөрийн сургалтанд хамруулж, шаардлагатай мэдлэг боловсролыг нөхөн эзэмшүүлэн мэдлэгийг нь шалгуулсны үндсэн дээр ерөнхий боловсролын сургуулийн зохих ангид шилжүүлэн суралцуулдаг. За манай дүүргийн албан бус насан туршийн боловсролын төвд одоо нийтдээ 168 сурлагч байгаа. Манай сургуулийн давуу тал болохоор юу яддаг вэ? Холимог билгээр хичээлдэг. Энэ маань болохоор ерөөсөө нөгөө ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн 170% бол бид нар нөгөө эзэмшсэн байх ёстой. Тийм учраас бид нар дандаа дүйцсэн сургалтаар нөгөө хичээлээ зохион байгуулдаг байгаа. Ерөнхий боловсролын сургуулийн багш нарыг бодход бол маш их юутай туршлагатай, чадвартай хүн юуж ажиллахыг шаарддаг ийм ажил байгаа бидний ажил. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн 7.9 сая төгрөгийн төсөвт өртгөөр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн чиргэжүүлэлтийн танхимыг байгуулсан. Энэхүү танхимд 14 тоног төхөөрөмж 30 гаруй хэрэгсэлтээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хөдөлгөөнөөр сэргийн засах үйлчилгээ үзүүлж байгаагийн зэрэгцээ, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцэг эхчүүдэд хүүхдтэйгээ ажиллах арга зүй суралцуулах сургалтуудыг явуулдаг юм. Түүнчлэн биеийн тамирын хичээлийг энэхүү танхимдаа зохион байгуулдаг. Энэ чиргэжүүлэлтийн танхим нэг 10-аад хөхт байдаг. Одоо манай танхим чинь жил гарм болж байгаа шүү дээ. Тэрнээс чинь хойш чинь төгөл төр яваад ер нь бол төгөл төр ингэж бас сайн явж чаддгүй байсан. Тэ. Тэгээ одоо бас хөл дээрээ өөр зур явчихна. Одоо төрдөг нэг юм юу гэдэг шүү дээ. Таяг тэрийг төрөөд ингэж хөлөө зөөгөөд өөр явах боломжтой болчихдог. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хөрөнгө оруулалтаар нийт 5 суурин компьютер өгсөн бөгөөд энэхүү компьютерийг түшиглэн суралцагчдад мэдээлэл зүүн хичээлийг 7 хоногт 2 цагаар зохион байгуулж байна. Үүний зэрэгцээ мэдээлэл харилцаа техник технологитой ажиллах чадварт суралцуулдаг юм. Дугуйланг суралцагчдад өөрийн чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, мөн амьдрах чиг баримжаа олгох зорилгоор хичээлүүлж байна. Суралцагчдад баяр ёслолоор найз нөхөд, аав ээжтэй дурсгалын зүйл хийж өгөх чадвартай болсон юм. Суралцагчдын дунд амьдрах ухааны чиглэлээр дараах сургалтуудыг явуулдаг. Үүнд эсхий урлал, шүр совсон урлал, арьсан урлал, тууцсан урлал, ойдол эсгүүр, хатгамал, цэцгэн урлал, наамал, үсчин гих мэт олон сургалтууд явагддаг. Утхгүй одоо манай ээжийн төрсөд болох жаа утхаар учраас би одоо ээжийг нэг хийж байна. Танай ээж таарах болов уу? Би таарах юм л гэж бас тийм. Налайх дүүргийн албан бус насан туршийн боловсролын төвийн эрхэм зарилгын нэг нь дүүрэгтэй сургууль засварчлалтыг тэглэх.
сарнай, төгөлдөр нар шиг олон-олон хүүхдэд боловсрал эзэмших хоёр дахь боломжийг нь олгож, тэднийг эх орныхоо ирээдүйн хөгжилд хувь нэмрээ оруулах идэвхтэй иргэн болгон төлөвшүүлэх ариун үйлс үргэлжилсээр байна.